Зарим хүмүүс хов хүний өөрчлөлтийг ч юм уу тухайн амьдрал гарч байгаа өөрчлөлтөө ингэж боддоггүй юм даа. Өглөө миний хоолны цагийн хувьд гаргаж ч юм уу өглөө бүр нэг тахмал цогц дасгал хийснээр өөрчлөлт ирнэ гэж боддог юм шиг. Та санал нэг үү? Тэр нь өглөө болгон хоолны дэглэм байраад өглөө болгон цогцсоо дасгал сургалт хийлээгээд тэр хүн бүрэн дүрэн өөрчлөлт ирэх болов. Халлелуя. Би танд нэг зүйлийг өөрчлөлт гэдэг бол өглөө болгон огтмол хоолны дэглэм байснаар юм уу? Эсвэл ямар нэгэн цогц дасгалыг дасгалгүй хийхгүй ирэх ихээс илүү жинхэнэ өөрчлөлт жинхэнэ өөрчлөлт ханаас ирдэг вэ гэхээр амьдрал юуны төлөө байдгийг ухаарсан оюунаас ирдэг. Амен. Харин эзэн Есүс Христ бидний амьдралын эзэн, хүн төрлөختний эзэн, энэ хорвоо ерсөнд дэлхийн бүгдийг бүтээсэн эзэн өнөөдөр биднэрт энэ талаар сурахыг хүсэж байна. Бүгдээ Есүсээр суралцъя. Халлелуя. Матай номын 5 дугаар бүлэг Матай гихч татвар хураагч хүн байсан. Тэр хүн өөрийнхөө харсан үзснийг сэрүүлэн бичснийг бид нэр уншигч. Би та нарт хэлий. Хэрв та нарын зөв байдал чинь фарисеучуд, фарисеучуд гэж унших юм шиг байгаа. Фарисеучуд болон хуулийн багш нараас илүү гарахгүй бол та нар Тэнгэрийн хаанчлалд орохгүй гэсэн юм. Таны сонор дахиж хүргэе. Би та нарт хэлий. Хэрв та нарын зөв байдал чинь фарисеучуд болон хуулийн багш нараас илүү гарахгүй бол та нар Тэнгэрийн хаанчлалд орохгүй гэсэн юм. Тэгвэл бүгдээрээ нэгэн бичлэгийг үзье. Excuse me. I know you didn't think anyone would catch you, but you just slammed your door into my car. The least you can do is say you're sorry, lady. You don't have to take that tone. It's not like I'm hurting your resale value. I'm sorry. See? Like that. Фарисе бүлийн хүмүүс ямар байдаг талаар үргэлжлүүлэн Есүс хэлсэн байна. Матай номын 21-р бүлэг дээр хэлэхдээ хүн алж болохгүй. Хүний амийг хөнөөс нь хэн боловч шийтгүүлбэл цохин гэж эртний хүмүүст айлсныг та нар сонссон. Харин би та нарт хэлий. Харин би нарт та нарт хэлий.
Ахтуудыг хилэгнэгч алив хүн шүүхийн өмнө буруутай гэсэн. Тэгээд бүхий л тантай холбоотой ахтуу гэж хилэгдэж байгаа бүх хүмүүс орно. Шүүхийн өмнө буруутай. Ахтуугээ хоосон толгой гэж хэлсэн хэн боловч зөвлөлийн өмнө буруутай. Муха гэж хэлсэн болов хэн боловч галтай танд ороход хангалттай буруутагдах болно гэсэн. Тэгэхээр фарисей бүлгийн хүмүүс бол энэ уур учиртай холбоотой зүйл тэдэнд байсан юм шиг. Хэрв танд ямар нэгэн уур учиртай холбоотой зүйл байдаг бол та фарисей бүлгээс илүү гарч чадахгүй байгаа учраас Тэнгэрийн хаанчд орохгүй гэж шууд хэлсэн байна. Нэг хосондоо таны уур уцаарыг бүр Тэнгэрийн хаанчд орохгүй дэг хэмцсэн байна гэдэг эндээс харах хэрэгтэй. Хүний уур уцаар хүн алсандаа тэнцвэрч зүйл юм байна гэдгийг бид нар эндээс харж болно гэсэн. Энд гурван зүйл хэлсэн байна л да. Нэгдүгээрт хилэгнэгч гэсэн байна. Хилэгнэгч. Ахтуудээ хилэгнэгч гэдэг. Хилэгнэгч гэдэг үгийн тайлбарыг монгол хэлний довч тайлбараас хайлаа л да. Одоо уур хилэн бухимдал хорсол гэдэг утгатай болж хэлж цаашаа явахаар. Уур хилэн хорсол бухимдал. Тэгэд ийм зүйл аливаа гаргаж байгаа хүмүүс шүүхийн өмнө буруутай гэж. Тухайн үеийн цаг үеийг Есүс эзний газар дэлхий дээр энэ хорвоо дээр амьдарч байх үеийн цаг үед бол хэн шүүгчийн судал суудаг байсан бэ гэхээр захирагчнаар суудаг байсан. Бид нар Үлс номыг харвал Үлс номын 27, 23, 24 бүлүүдийг харвал тэнд захирагчийн тухай ярьсан. За тэн дээр ямар захирагч гардаг вэ? Филик гэж захирагч гардаг. Филик. Тэр бол Кайсари гэдэг хотын захирагч байсан. А тэр хүн бол ард түмний шүүхээр шүүхийн судал суудаг байсан. Мөн Юудийн захирагч үе бидний сайн мэдэг Понти Пилатус шүүхчийн судал сууж байгаа тухай үлс номд гарсан. Матан номд гардаг. Есүс Христийг шүүхээр шүүхчийн судал Понти Пилатус сууа гэж байна. Тэгэхээр тэдгээр шүүхч захирагчнэрийн юм уу? Захирагчийн нар бол хүмүүсийг шүүх эрхтэй байж. За дараа нь хэлсэн зүйл нь ахтүүгээ хоосон толгой гэж хэлсэн хэн болоо зөвлөлийн өмнө буруутай гэсэн мө. Зөвлөл гэж ямар хүмүүс байсан бэ гэхээр тухайн цаг үед л фарисей бүлийн садукей бүлийн хүмүүс байсан. Фарисей садукей бүлийн. Зөвлөлд эдгээр гишүүдээс хүмүүсийг сонгоод зөвлөлд суулгадаг зөвлөлийнхэн яг нь хилцдэг байсан гэсэн. Фарисей бүлийн хүмүүс. Хилцдэг хорндоо. Харин Есүс Паул 26 дугаар бүлийг харах юм бол Үлс номын 26 дугаар бүлийг бол Паул нэгэн хэсэг юудэчүүдийн өмнө ирээд янз бүрээр хилэгддэг. Яг тэр үед нэгэн Йосеф гэж хүн борч ирээд наатынхаа амруу алгад гэж хэлдэг байна. Есүсийг. Тэгээ Йосеф борч тэр хийсний дагуу Есүс Паулыг алгадах гэтэл Паул өмнөөс нь хилдэг. Та намайг шүүх ёстой байтал юунд ийм буруу үйлд хийхэд тэргүүн тавина вэ? Гэтэл нэг нь борчээд наад хүн чинь зөвлөлийн тэргүүн байна гэж хэлсэн. Гэтэл Паул юу гэж хэлдэг вэхээр оо уучлаарай би зөвлөлийн тэргүүн байсныг мэдсэнгүй. Тэгээд ажиглаа харсан чинь зөвлөл дотор фарисей болон садукей бүлгийн хүмүүс байдаг юм байна гэдэг Паул олж байгааг олж хараад Паул тэнд юу хэлсэн байдаг вэхээр амьдлтийн талаар яриад тэднийг хаглан ботлосон байдаг. Яг бол фарисеучуд бол амьдлт байгаа гэдэгт итгэдэг бол садукейчуд бол амьдлт байхгүй гэдэгт итгэдэг тийм хоёр өөр үзэлтэй хүмүүс нэгэн зөвлөд суудаг байсныг Паул олж хараад тийм үг өдөн хэлсэн байна. За сая бид Матай номын 21-р бүлэгтээ гарсан гурван зүйлийг ярьлаа тийм ээ. Хилэгнэгч нэгэн бол шүүгчийн өмнө буюу захирагчийн өмнө очдог байсан юм байна. А хоосон толгой гэж ахтуугээ хэлсэн хүн бол зөвлөлийн өмнө очих тийм буруутай юм байна. Харин муух гэж хэлж байгаа нэгэн бол эзний юм уу буюу Тэнгэрийн уур хилэн эцгийн уур хилний аяг түн дээр асгараад тэгээ тэр хүн үгүй болоод галт тамд орно гэсэн. Хангалттай буруутгах болно гэсэн. Хангалттай буруутгах бол. За бүгдээрээ цааш нь харъя. Энд ер нь уур уцаарын тухай ярьсан байгаа даа. Тэгэхээр фарисей бүлгийн хүмүүс Сэс илүү та нарын зүв байдал илүү гарахгүй бол Тэнгэрийн хаанчд орохгүй гэдэг бүгдээрээ харъя л да.
Гэвч фарисей бүлгийн хүмүүс ямар хүмүүс байсан бэ гэдгийг бүгдээ түрүү харсан. Хайрладаг хүнээ л хайрладаг тийм хүмүүс байсан. Та тийм байж болохгүй нь л да. Бид нар тийм байж болохгүй нь л те. Зөвхөн хүүхдээ хайрладаг ч юм уу? Эсвэл зөвхөн эхнэрээ хайрладаг, эсвэл нөхрөө хайрладаг хэмжээнд л хайрыг яах нь вэ? Хэмжиж болохгүй гэсэн. Тэгээ фарисей бүлгийн хүмүүс л өөрөө хоорондоо өөрсдийг л хайрладаг тийм хүмүүс байж л те. Мөн фарисей бүлийн хүмүүс ямар хүмүүс байсан бэ гэхээр өөрсдөө өргөмжилдэг хүмүүс байсан. Хүмүүсийн юм нь өргөмжлөх дуртай. Өргөмжлүүлэх бүр дуртай. Тийм хүмүүс байж. Мөн фарисей бүлийн хүмүүс ямар хүмүүс байсан гэхээр хүмүүст харуулахын тулд зөвийг үлддэг хүмүүс байсан. Хүмүүсийн өмнө ирэхээр энийг гоё болчихгоо. Нэг л юм хийдэг хүн шиг, магадгүй замын эрт босдог хүн шиг ч юм уу, маш их ажил амжилтдаг хүн шиг ч юм уу харагдах гэж оролддог ч гэдэг юм уу. Илүү их мэддэг юм шиг царай гаргач гэдэг юм уу? Ажил амьдралдаа өлегтэй амжилт чадахгүй ч хүмүүсийн өмнө болохоор нэг их юм ярихтай айгүй төргөн байдаг ч гэдэг юм уу? Мөн фарисей бүлгийн хүмүүс ямар хүмүүс байсан бэ гэхээр өрүүл хандив үргөхтэй бүрээ татдаг хүмүүс байсан. Үстэ бүрээ татуулж байгаа. Тэгэхээр фарисей бүлгийн тэр зэрэгтэн одоо өргөл өргөх гэж байгаа хүмүүс баг өргөлийн өөр хүмүүс өргөж авчираад тэр тахилын ширээн дээр тавьдаг байсан байна. Фарисей бүлгийн хүмүүс ямар хүмүүс байсан бэхээр гудамжны үзүүрт зогсоод ил залбирдаг тийм хүмүүс байсан байна. Бидний дунд тийм хүн байгаа болов. Гудамжны үзүүрт зогсоод залбирна гэдэг нь нөгөө зөв байдлаа би бол залбирдаг хүн шүү гэдгийг харуулах гэж байгаа тэр үйлдэл байж байгаа. Олны юм нүдэн ханаад үзэх нь байна л да. Гэтэл эцэг бидэнд таахта та нар дотоод өрөөндөө ороод нууцаар харагч эзэгтэй залбир гэж хэлсэн. Мөн фарисей бүлгийн хүмүүс ямар хүмүүс байсан бэхээр залбирч байхдаа утгагүй хоосон үг хэлдэг, залчдаг тийм хүмүүс байж. Тэдний амнаас гарч байгаа үг бол уян, бараг утга цохиолын хэлбэрээр ярих юм бол хамгийн дээд яруу найргийн хэлбэрийн тэр үгсийг хэрэгэл залбирдаг тийм хүмүүс байсан. Хэрвээ хүний залбирлын үг дэндүү чамин болоод эхлэх юм бол энэ бол яг хувь хүний сэтгэлийн залбир биш болдог. Та санал нэг байна уу? Илүү чамин гой үгээр чамин чимглээл явах юм бол залбирлахаа үгийг байгаагаараа үннээрээ эзэнтэйгээ харилцах тэр харилцааг эцэг хүсдэг байна. Фарисей бүлийн хүмүүс ямар хүмүүс байсан бэ гэхээр заан үгүй байдаггүй хүмүүс байсан байна. Заа гэж хэлээд байдаггүй алга болчдөг. Заа гэж нэг юм хүлээж аваад тэрийгэ хийдэггүй. Заа гэсэн мөртлөө тэрэндээ хойрог ханддаг. Заа гэсэн мөртлөө тэрийгэ биелүүлдэггүй маргааш нь өөр юм хийгээ явж идэг ч юм уу. Би өглөө 6 цагт босно гэсэн бол өглөө халуун хүнчлээсээ салж чадхаа болоод гоё байж дахиад нэг цаг унтчихъя гэдэг юм уу. Өнөөдөр энэ ажлыг амжуулах ёстой гэсэн боловч яг цагаа толоод нөгөө ажилдаа тулангуудаа за маргааш болъё да өнөөдөр арай өөр юм хиймээр байна. Фарисей бүлгийнхэн ямар хүмүүс байсан бэхээр тэд нар номлодог, сургадаг, хуулийг заадаг мөртлөө өөрсдөө хуулийг сахидаггүй хүмүүс байсан. Тэдний үгүй нь бас үгүй байсан. Бид нар хүмүүст үгүй гэж хэлж чадахгүй учраас өөрийнхөө алтан цагийг ч юм уу гайхамшигтай тэр ажлыг хийх ажлаа алдчихийдик байгаа. За тэгэхээр 7-8 зүйлийг дурдлаа. Фесус Христ яагаад фарисей тэр параш бүлгийн тэр хүмүүстэй өнөөдрийн итгэлийн ах дүүнэрийг харьцуулсан бэ гэдгийг бид нар олж харж болж байна. Тэдний зүв байдлаас илүү гарахгүй бол гэж хэлсэн. Үнэн дээр бол бид нар яах ёстой вэ гэхээр эсэргээр хайрладаг хүнийл хайрладаг байх ёсгүй юм байна. Илүү давж хайрлах ёстой. Энэ фарисей бүлгийн байгаа энэ үлддэг зүйлээс илүү гарах ёстой гэдгийг л эзэн биднээс хүссэн болохоос та нар фарисей бүлгийн хүмүүс шиг хуулийг үнэхээр бүгдийг чэйжилсэн, бүгдийг нийт нэгэнгүү мэддэг тийм айхтар мундаг хүмүүс болоорой гэдгийг эзэн хүсээгүй. Халелуя! Бид нар өөрсдийн өргөмжилдэг тийм хүмүүс байхаа болно гэсэн. Мөн хүмүүст харуулахын тулд ч гэдэг юм уу нэг сайхан харагддаг гоё байгаагаа ч юм уу яг тийм байдлаас бид нар хол байх ёстой юм байна. Тэгвэл бид Тэнгэрийн хаанчлалд ойртно. Өргөл хандив өргөхдөө эзний заасан шиг чиний зүүн гар баруун гараа чи юу хийж байгааг бүү мэдэг гэдэг тэр зарчмын дагуу өргөхтөх нэ. Учир нь нууцаар харагч эзэг чинь энэ бүгдийг чинь мэдж байгаа. Мөн гудамжны үзүүрт очиход ч юм уу залбирдаг болох байхгүй байж болохгүй нэ. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр ил хүмүүсийн өмнө болохоор үнэхээр гоё чамин хөөтэй залбирдаг. Гэтэл амьдралын өдөр хоногуудыг харахаар
Тим харилцаа бараг байдаггүй шаху амьдрдаг ч юм уу. Мөн залбирахтаа утаггүй хоосон байх нь чамин үг дөрдөх. Тэр зүйлээс бид нар хол байх хэрэгтэй. Яг л фарисе бүлгээс хийдгээс илүү бид нарыг байгаараа гэж эзэн хүсэж байгааг өнөөдөр бид суралцж байгаа. Ахтүүдийн хилэгнэж алив хүн шүүхийн өмнө буруутай. Ахтүүгээ хоосон толгой гэж хэлсэн хэн боловч зөвлөлийн өмнө буруутай. Мунхаг гэж хэлсэн хэн боловч галд тамд ороход хангалттай буруутгах болно гэсэн. Бүгдээ эндээс харъя. Хүн алх хилэгнэн уурлах бол хүн алхтай адилхан гэсэн. Тийм ээ. Мөн хүн алх хоосон толгой гэж хэлж байгаа бол адилхан гэсэн үг. Эзний юм. А мөн хүн алх мунхаг гэж хэлсэн тэр зүйл бол яах нь вэ? Бас адилхан. Уур нь тийм муу зүйл бол биш юм. Тийм уур. Бидний эцэг бурхан уурладаг. Тийм үү? Есүс эзэн уурлсан. Өнөөдөр эзний хүмүүс ч гэсэн бас уурлах үе гарч байгаа юу? Тэгэхээр уур гэдэг нь өөрөө буруу тийм зүйл бол биш юм байна. Яагаад эзэн уурлс, бурхан эцэг бурхан уурлсан юм бэ гэхээр өөрийнх нь бүтээл болсон хүүхдүүд нь хүмүүс зүрх нь хатуу өөрийг нь хүлээж авахгүй өөр зүйл рүү илүү тэмүүлж зүрх сэтгэлээ өгж байгаа хараад бурхан уурладаг. Есүс хүүч гэсэн адилхан уурлсан. Бүгдээ Есүсийн уурлсан хэсгийг хараад Марк номын 3:5 дээр Марк номын 3:5 дээр ингэж уурлсан. Есүс ууртайгаар тэднийг тойруулан харсан байна. Бүр ингэ тойруулан харсан. Тэнд маш олон хүмүүс ингэ байжсэн. Ууртайгаар харсан бүр ингэ. Тэгээд дараа нь яасан гэхээр тэдний зүрх сэтгэл хатууд харамссан гэж. Бүр уурлсан шалтгаан нь энэ байж байгаа. Яагаад шалтгаан уурлсан юм бэ гэхээр зүрх сэтгэл нь хатуу байгаад уурлаад байгаа. Ямар чухал юм бэ? Эцэг бурхан уурлсан Илчилт номын 14:10 дээр хэлэхдээ тэр хүн бурханаас уур хилэнгийн дарсыг уух болно гэж хэлсэн байна. Тэр хүн гэдэг нь ямар хүмүүс юм бэ гэхээр духан дээрээ 666 гэдэг тэмдэг сатан буюу диаволоос авсан тэдгээр хүмүүсийг ярьдаг. Тэр хүмүүс диаволоос тэмдэг авсан эзнээс урвсан худал хуурмгийн эцэгт үнэхээр зүтгэхээр тэдний тал зогсон тэдгээр хүмүүс эцгийн уур хилэнгийн аяганаас амсах болно гэсэн байна. Цааш нь хэлэхдээ уур хилэнгийн аяганд шингэлэлгүй хийсэн дарс буй гэсэн байна. Тэгэхээр эзэн Есүсийн уурлсныг харвал эцэг бурхны уурлсан шалтгааныг нь учир шалтгааныг нь харах юм бол мөн ариун сүнс эзний уурлсан шалтгааныг харвал юмыг байх ёстой чигээр нь байгаагүй учраас уурлж байгаа. Илүү сайн, илүү цэвэр, илүү шударга, илүү өгөөмөр, илүү хайрладаг, илүү хамтардаг, илүү нэгддэг, илүү нөхөрлөдөг, илүү ирэн хайдаг, илүү зөвийг илэрхийлдэг болохын төлөө эцэг уурладаг болохоос бидний урмыг хугалахын тулд уурладаг. Халелуя! Бидний шижил алтмал тунгаахын төлөө эцэг бидэнд уурладаг. Бидний илүү өнөөдөр байгаас илүү агуу зүйлшүүдэ гэдгийг ойлгуулахын төлөө эзэн Есүс уурладаг. Мөхс миний өглөөний залбиралд байдаг. Хоёрхан үмэр бол. Аамин, сайн байна. Миний өнөөдөр байгаа нь, одоо миний байгаа нь миний дотор байгаа зүйлээс өчүүхэн зүйл юм аа. Миний дотор энэ ертөнцийн бүх хүч чадал байна гэдэгт би итгэж залбирдаг. Яагаад гэвэл биднэрт бурханлаг, тэнгэрлэг мөн чанар байгаа. Зарим хүнийх нь унтцсан байж байгаа. Цаг нь болохоор сэрэх болно. Тэгэхээр бүгдэрийн өөр уцаарыг бүгдийн нэг өгүүлбэр болгоод нэг харъя л да. Тодорхойлоод өөр бол сайн зүйлийг хийхин төлөөх хамгаалалт ба алив хорн муугаас чөлөөлөх эрч хүч юм а гэж хэлсэн байна. Халелуя. Та юуны төлөө уурлах вэ гэдгийг бодох ёстой. Хаглан бутрахын төлөө уурлж байгаа юм уу? Эсвэл тэр хүнийг илүү сайн болгохын төлөөх уурыг та гаргаж байна уу? Халелуя.
Миний өвчин зарим бухимдаж уурладаг. Байх зүйл байх ёстойгоороо байхгүй, хийгдчих ёстой юмыг хийхгүй байгаа хараад миний өвд бухимддаг. Яагаад болдгүй юм бэ? Хийгээд өгөөчтэй, ингээд ингээд байлгачаач гэхээр аан заан гэж яваад хүмүүс байдаг. Чуулган доторч байна. Гэхдээ би зөндөө хийсэнтэй яагаад энэ юм байгаад байгаа юм, харин тиймээ гэлд яваад байдаг хүмүүс ч байгаа. Гэж яагаад бухимдаад байна вэ гэхээр илүү сайн болох боломжийг харсан учраас. Амен. Илүү дээр байх боломж хүмүүс байгааг мэдсэн учраас уурлж байна гэсэн үг. Бухимдж байна гэсэн үг. Илүү сайн байгаач, илүү өгөөмөр байгаач, илүү үнэхээр эмх чигцтэй журамтай байгаач, илүү үнэхээр хүмүүсийг хүндэлдэг байгаач, өнөөдөр шигээ бүү маргаа шиг байлгаач гэж бухимдж байна гэсэн үг. Яаж гэрэл дамсуулах вэ гэдгийг эзэн өнөөдөр биднээс харуулж байгаа. Уур бол муу сэтгэл хөдлөл бол биш байна. Та дахиад сонсоо. Уур бол муу сэтгэл хөдлөл бол биш. Харин ямар ч сэтгэл хөдлөл тэр хүнийг муу давайчих бас аюул байдаг шүү гэдгийг анхаарах хэрэгтэй. Тэ мэ анхаарах хэрэгтэй. Уур бол муу сэтгэл хөдлөл биш. Харин ямар ч сэтгэл хөдлөл хүнийг муу зүйлд хүргэх аюултай байдаг шүү гэдгийг бодох шүү дээ. Бид нэр хүүхдтэй шаарлаг тавих үедээ зарим бухимдлаа илэрхийлж идэг. Харин эцэг яг биднийг хараад миний хүчи ийм байхаас илүү байх ёстой байтал юунд чи зөрүүдлэн өөрийнхоор амьдрнавэ гэж бас бидэнд бухимдж байгаа. Халлелуя. Чи юунд хэрэггүй зүйлсийн төлөө уурлаж бухимдан вэ? Юунд хаглан бутрахах зүйлсийн төлөө энэ илч хүч уур гэдэг энэ илч хүчийг зориулж байгаа юм бэ? Харин энэ уур гэдэг энэ илч хүчийг илүү сайн болохын төлөө, илүү өсгөж хүмүүжүүлэхин төлөө, илүү дээд түвшинд аваачихын төлөө хэрэглээч. Зарим хүн хэлдэг, би уурлаад уураа барьч чаддаг юм уу, тэгээд гаргаа хийчихдэг. Одоо барьдаг болох хэрэгтэй. Тань чадвар нь байгааг эзэн хэлж. Бид нар тэнгэрлэг чанар байгаа. Бид нар тийм мөхс увээгүй ялзраад алга болгож байгаа тийм бүтээлүүд биш. Амен. Тийм учраас итгэсэнчлэн болог гэж хэлдэг. Мөхс би ч итгэдэг. Итгэсэнчлэн болог. Тэгэхээр энэ сургаал бол уулан дээр болсон. Уулан дээр түүний Есүсийн 12 шавь тэнд хамт байгаа. Тэгэд энд үйлс номын үйлс номын тэр үйл явдал болоочгүй байгаа. Эзэн Есүс үхэлтэд тулаад үхлийг ялаад загалмаа цовдлогдоочгүй байгаа. Тийм цаг үед яригдчихж байгаа. Тийм биз дээ. Энд тэр ариун сүнсний гал мал буугаагүй тийм цаг үе байгаа. Харин тэр 12 дагалжтай хэлсэн тэр зүйлийг би яг л ийм л төрхтөгөр тэдэнд хэлж исэн болов гэдэг авираар та бүхэнд энэ сургаалыг хүргэж байна. Амен. Яг л тийм л сэтгэл байсан бах Есүс. 12 минь ээ. Та нарын тэр хийж байгаа зүйл байгаа байдал чинь фарисей бүлгийн параш бүлгийнхнээс илүү ухрахгүй бол Тэнгэрийн хаанчлалд орохгүй шүү гэдгийг нэлээд бухимдангуй хэлж исэн бах гэж би харж байна. Тэгэхээр бидний энэ уур гэдэг энэ ирч хүч эзэн Есүс яг зүв зүйл зүв байлгахын төлөө бухимдж байсан шиг яг тэр ирч хүч нь бидний амьдралд цаашд хөтлөх болтуг. Яг зүв газар зүв цагта хэрвээ буруу үед таны уур уцаар бадарч ивэл та дуугүй болох аргыг хэрэгэл. Оюун ухааны дуугүй вэ? Амын дуугүй вэ гэдээ өөртөө команд өг. Тэгээд өөр өрөөнд ордог ч юм уу тэр газраас явах хэрэгтэй. Шат ээ эзэн шатахгүй үлгүйд гал дотор цогсоод иж болохгүй гэсэн. Өргөжлүүлээд 25 дугаар бүлэг дээр замд хамт яваа дээрээ арцалдагчтайгаа аль болохоор түргэн сайд гэсэн байна. Замд хамт яваа дээрээ нөгөө нөхөр хаашаа явж байгаа вэ гэхээр ер нь бол шүүх рүү явж иж магадгүй юм шиг байна. Яг энэ хэсгийг харахаар.
чамаг ер нь шүүхэд өгнөө нөхөр юм гээд ингээд дагуулаа явж байгаа юм шиг байна. Тэгээ энэ хүн юуны ямар асуудалтай хүн байсан бэ гэхээр мөнгө төгрөгний асуудалтай хүн байсан юм шиг байна. Мөнгө аваад тэгээ алга болсон. Тань тийм хүн байгаа юу? Та зээлээд ч юм уу эсвэл та хүнээс зээлээд ч юм уу ингээд жоохон ингээд үл ойлголт зүйл бий болоод байгаа асуудал байгаа юм. Тэр хүнд хэлж байна. Тэр хүнтэйгээ түргэн сайдах хэрэгтэй гэсэн. Сайн ухаантай хандах ёстой гэж. Сүртэй нэг 100 мянган цас зээлчээл өхөн хатан ханаас явчихын гэж болохгүй нь шүү дээ. Тэ? Нэг 30 мянган цас авчаал дахин дахин уцтаал нөгөө мөнгөө яасан гэдэг байх юм. Үгүй. Та тэр тусын хүрцэн бол яах нь вэ? Би өөх ёстой. Би өөх чадаагүй. Би хариуцлагатаар би буруугаа хүлээж байна. Найз минь жоохон хүлээ гэж туслаач. Миний амьдрал ах яг ийм болчоод байна. Би чамд яг чин үнэн хэлээ. Чиний тусыг бол би үнэхээр мартахгүй. Чамд үнэхээр баярлж явдаг шүү. Надад хэцүү үе туссан чи л байсан шүү. Амен. Түргэн сайдах хэрэгтэй. Дэхгүй бол тэр арцалдагч хүн чинь чамайг шүүгчэд өгч, шүүгч төшөмдөд хүргэж чи хорон таягдахгүй. Үннээр би чамд хэлий. Чи эцсийн квадрантыг төлтлөө тэндээс гарахгүй. Эцэст нь эзэн Есүсээс бид юуг сурсан бэ гэхээр фарисей бүлгийнхнаас бид нэр илүү байх ёстой. Юугаар? Тэдэн шиг гудамжинд гар залбирдаг биш, хүмүүсийн өмнө сайн зүйлээ үзүүлдэг биш, зөвхөн хайрладаг хүмүүсэл хайрлахаас цаашаа хитэрдэггүй тийм хүмүүс биш. Тийм ээ? Зүрх нь хатуу биш. Эцгээс сонсноо даруй гүйцэтгүүлэхийн төлөө сэтгэлтэй амьдралдаа хэрэгжүүлэхийн төлөөх нин тэргүүнд үнхээр тэр бүгдийг үлгэж аваад хэрэгжүүлэх гэдэг юм хүсэл тэмүүлэлтэй дуулууртай зөөлөн сэтгэлтэй уур уцаарыг үнхээр ялгадаг бие байж чадахгүй үед тэндээс хэрхэн гарах вэ арга замыг мэддэг үнхээр тэр хатуу зүрх сэтгэлтэй галт там руу явж байгаа хүмүүс үнхээр хид хиддэн удаа хилээд ойлгохгүй байгаа бол үнхээр бухимдалтайгаа уур уцаараа үнхээр зүв байдал дотор илэрхийлэх эдгээр зүйлсийг бид нэ сурч байна. Халелуя. За бүгдээрээ эргээд харъя. Матай номын 5:18 дээр үннээр би танарт хэлий. Бас л хэлсэн байна. 18 байна уу? Байх шүү дээ. Би танарт хэлий гэсэн. Та Библийг уншиж байх үедээ би танарт хэлий гэдэг Есүсийн хэлсэн үг маш сайн сонсож байгаа. Би танарт хэлий. Тэгээ юу ч хэлсэн бэ гэсэн чинь Тэнгэр газрыг алга болтол бүгд биелэгдтэл хуйлаас ганц зүсэг ганц зуус алга болохгүй гэж хэлсэн. Та нар миний энэ хэлснийг биелүүлэхгүй бол энэ удахгүй Тэнгэр газар алга болно. Тэгээ та нарын нэг харж баяждаг хөх Тэнгэр гэж эсвэл хөх хөрс шороо гэж баярладаг тэр зүйл чинь алга болно. Мөнхөд байхгүй. Тийм болохоор цаг хугацаа байгаа дээр өнөөдөр гэдэг өдөр байгаа дээр энэ бүгдийг биелүүлээрэй. Тэ биелүүлээрэй. Гэтэ бидний сайн мэдээ байгаа. Эзэн Есүс Христийн зогсож өсөн. Харин энэ 12 дагалдагч энэ уулан дээрхэн сургаалыг сонсоод эзэн минь та бидэнд туслаач гэх байсан баг л та. Харин сонсоод л өнгөрсөн байдаг. Бид нар энэ уулан дээр сургаалаар цаашдаа явах болно. Дараагийн сургаал нь завхаарлын талаар таван зүйлийг хэлсэн байдаг 5 дугаар бүлэг дээр. Дараагийн сургаал дээр эртний хүмүүст хуурамчаар бүгд тангарлаад хуурамч тангараг ам өчг өгөх ам өчг өгчөд алга болчдөг тэр тухай. Дараа нь үш хонзон санах. Энэс бид нар сэргийлэх ёстой. Тавт нь хөршөө хайрал дайснаа үзэн яд биш харин яах нь вэ? Дайснуудаа хайрал гэдэг ийм таван зүйл хэлсэн. Хэрвээ бид нэр энэ таван зүйлийг хийвэл фарисей бүлгийнхнаас дээр илүү байх бол тэгээд илүү байгаа хүмүүс нь Тэнгэрийн хаанчлалд орох болно.